Сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэгээрээ нэрс жимстэй амтад аяган бэлүү хийсэн байгаа. Орцонд маань 2 ширхэг өндөг, 150 г тараг, 170 г сахар, 2 цайны халбаг нунтаг хөөлгөгч буюу бейкинг паудер, 1 чимэг давс, 1 ут ванилийн сахар, 200 г нэрс жимс, 100 мл сүү, 120 г хайлуулсан цэцгийн дос, 300 г гурил орно. Бүх орцуудаа доор мэдээлэл тайлбар хэсэг давхар бичиж оруулсан байгаа. Ороод үзээрэй. Эхлээд гурилан дээрээ сахараа, нунтаг хөөлгөгчөө, давсаа мөн ванилийн сахараа хийгээд нийлтлэн сайн хутгаж холино. Дараа нь дээрээс нь нэрс жимсээ хийн. Ингэж хийхдээ баг зэргийг аваад үлдчихнэ. Дараа нь зурмагн дээрээ тавиад өгнө. Одоо өндгөн дээрээ сүүгээ, цөцгийн досоо таргаа хийгээд нийлтлэн сайн холино. Ингэж холсныхаа дараа гурилан дээрээ хийгээд мөн адил нийлтлэн сайн хутгаж холино. Одоо аяган кекснийхээ хэвэнд 12 хэсэгт жигэд хувааж хийнэ. Ийм болохоор нь авч үлдсэн нэрс жимсээ дээрээс нь жигэд тавиад өгнө. Одоо урьдчилж шалаасан шарга шүгээн дээр доороос нь 180 градуст 25 минут болгоно. Ийм болохоор нь гаргаад хөргөө төр тавьчихна. Мөн хөрснийхэн дараа хэвнээс нь салгаад авчихна. Ингээд маш амархан аргаар хийсэн нэрстэй амтад аяган бэлүү маань бэлэн боллоо. Амжилт хүсье дараагийн бичлэг хүртэл. Түр баяртай.